За сайн бацаа нуу. За гялцуулаад нэг ганц лайв хийчээ. Ажилдаа явхаас өмнө. За таид маань сайхан зуншиж гэнэ үү? Аялал цугаалга сайхан уу? Одоо фейсбүүкээр дүрэн амар гоё юм. Аялал цугаалгын зурагтай, явцтай гоё юм тий. Зуны цаг болох юм үнэхээр гайхалтай. Таид маань ажил төрөл сайхан бүтэмжтэй юу? Тий. Монгол явж байгаа улсад эдгээр их сайхан санагдчих байна. Тий. Үлдсэн хилдээ сайхан Монголын маань сайхан агаар энерги гой сайхан энергийг аваад ирээрээ. За хэдэн чухал бас мэдээлэх ёстой гэсэн бас нэг ганц хоёр юм их чинь хэлчихье гэж бодож байна. За даатгалыг бол таид маань ерөнхийдөө бүгдээрээ ойлгосон байх тийм ээ. Фэйсбүүкээр бол одоо бид нар чатлаараа бас мэдсэн ойлгосон зүйлээ таид тэгээ хуваалцаж байгаа тийм ээ. Тэгэхээр даатгалын тухай бол таид маань одоо ерөнхийдөө бол одоо 8 сарын 2-оос хойш бол шинэ хуулиараа даатгал хийгдэх нэ тийм ээ. Ажил төрөл хийж байгаа улсууд бол асуудалгүй, тэд нар бол ажил олгогч нар чинь бол даатгал чинь төлөөд явна, үргэлжлүүлээд энэ байдал чинь хэвийн үргэлжлэнэ. За Патниканы бизнес эрхэлж байгаа улсууд бол нэг сар болгон дээсээ бай даатгалыг тийм ээ. Одоо жишээлбэл сар болгон одоо нөгөө нэг бизнес эрхэлж байгаа хүмүүс бол сар болгон төлдөг, нөгөө урьдчилгаагаараа төлөөд явна тийм ээ. Тэр чинь бол хэвээрээ байна, тэрэнд бол санаа зовтолгүй. За энэ дээр нэмж хэлэх юм юу байна вэ гэхээр аян замын даатгал одоо Монголд виз нь гарсан хүмүүс бол таид маань бол одоо хуучин одоо надаас бол жишээлбэл аян замын гэж ярьдаг шүү дээ. Ер нь нүдний нотлаадны печэ буюу тэр даатгал бол хэвээрээ үргэлжлэнэ. Тэрийг бол 90 хоногт хийх юм боломжтой. 90 хоногийн одоо даатгал хэвээрээ үргэлжлэнэ. А 90-гүүтээ та ажил оронгуудаа мэдээж хэрэг тэгээд ажил олгогчдоо даатгалаа та өөрөө хуваарьаар төлөх шаардлагагүй болно. За тэгэхээр бидний сарын бид нар чинь сарда маш хямдхан даатгалыг бол Монголдо хийгээд Монголд нь өгүүлж байгаа шүү дээ. Тийм ээ, тэр систем одоо хэвээрээ үргэлжлэх нэ. За даатгалын салбараас энэ тухай яригдсан байгаа. Надад албан ёсоор мэйл ирсэн байгаа. Даатгалын газраас ирсэн байгаа. Хууль энэ ч үзлээ. Тэгэхээр энэ бол бүгд уялдаатай. Тэгэхээр аян замын даатгал гэж манайхны яриад байгаа. Ерөнхийдөө ирээд 90 хоног дотор аян замын даатгал хүчинтэй байна. Тэгэхээр 90 хоног дотор чекэд ирээд одоо жишээлбэл 90-гүүтээ ажилд орж чадахгүй байгаа бол шууд одоо 90 хоног нь дууссан л бол даатгалын чинь хугацаа 90 хоног дууссан бол шууд VSP плюс хийлэх ёстой юм шүү. Ажилд ороогүй ч гэсэн та нар заавал даатгалах ёстой болно. Хуваараа даатгалах ёстой болно шүү. Тий. Ирээд ажилд орцсон усуд бол асуудалгүй ээ. Ер нь бол одоо энэ дээр юу гэж хэлмээр байна гэхэлэр маш тийм таагүй мэдээнууд маш их авчин шүү. Одоо энэ та нар ажил жуулчилж байгаа улсуудтай маш их нухацтай, жоохон судалгаатай мөнгө төгрөгөө авч үлдчихэж байгаа ч гэж бас хэлмээр байна. Ерөнхийдөө энд байгаа ажил төрөл чинь магадгүй нодлон материалын явуулсан байхад энэ жил тэр тухайн үйлдвэр чинь хүний авах боломжгүй болсон байдаг. Короно гээд одоо хойшлооч гэдэг юм а, тийм ээ. Виз нь гарахгүй байсаарч байгаа ч гэдэг юм. Ян зүрийн шалтгаанаар одоо гэрээ гарах бол маш удаан процесс шүү дээ. Тийм болохоор тэр гэрээ одоо хүлээх явцад одоо тухайн үйлдвэр одоо ажилчин шаардлагагүй болох ч юм уу, тухайн үйлдвэрийн төлөвлөгөөн дээр янз бүрийн өөрчлөлт гардаг. Тийм болохоор ер нь гэрээ гаргаж байгаа хүмүүстэй энэ тухайга маш сайн уялдаатай харьцаж, уялдаатай сайн асууж судалж, даан дагуу гэрээ гаргаж байгаа хүмүүс тэр гаргаж байгаа хүнээ маш сайн судлаач хэл гэж би их зөвлөмөр байна. Таагүй мэдээ аягүй хаваад байна. Ерөнхийдөө яагаад одоо ер нь нэг 5 10 цас л авчихвэл ер нь хүнийг хулигтах бол юустэй юу ч биш болсон ийм л муухай юм сонсгох юм байна шүү дээ. Тийм болохоор та хэд маань аль болохоор баттай бас авга нэрээ нуугаагүй даандаагүй фейсбુક дээр бол ерөөсөө нэг цоо шинээр аккаунт нэгээл чихэн гэрээ гаргана гэж одоо ингээл зар бичгэд яг үнэндээ бол тэр хүн мөнгө салгасан байхад чамд зүгээр л блоглог хайчихдаг. Блоглог хайцсан байхад чи тэр хүнтэй яаж дараа нь холбогдох тэр их усрийг одоо мөнгө өгөхөөс өмнө айгуу та нар тохирчээвэл яасан бэ? Эсвэл нэг ийм боломж байна л да бас нэг бид нар чи анх би чинь чехэд ирчээд бас гэрээгээр хүмүүс ацрахад бол бид нар дундын гэрээ гэж бас хийжсэн. Тэр бас их зөв арга юм өгөж гэж боддог. Тэр дундын гэрээ гэдэг чинь юу хөөхлэр мөнгө байршуулсан банкнд, Монголынхаа банкнд мөнгө байршуулад хоёр талаас гэрээ хийгээд тэгээд яг виз гарсан нөхцөлд тэр мөнгө авч хөлсдөг гэсэн үг. Нэг тийм дундын гэрээгээр бас их зүгээр байсан. Одоо тийм юм бас хийх болсон юм уу гэж харагдаад байгаа л да. Ер нь шууд итгээл мөнгө өгчдөг. За тэгэл тэр нь одоо ирэх гэж зарим нь бүр ирж чадахгүй ингээ үлдчихдэг. Ганц хоёр нь хүрээд иртдэг.
За үнэхээр найдвартай хүмүүсүүд бол байна уу? Байна. Найдвартай компаниар шууд Монгол жуулчлалт компани гэж бол үндсэндээ бол байдаггүй гэж би боддог. Ерөөсө тэр бол үгүй бах. Дандаа энд ажил төрөл хийж байгаа бас нэг үйлдвэртэйгээ холбоотой байдаг, орчуулга хийдэг ч юм уу. Тийм улсууд л одоо манай энэ үйлдвэрт ийм ажлын байр барьчлаа ч гэдэг юм уу. Манай энэ ойр хавьд ийм ажлын байр байна. Ажилчид жуулчлана гэсэн ийм заруудыг тавьдаг. Тэгэхээр тэр зар тавьж байгаа хүмүүстэй та хэд маань тэр хүмүүстэйгээ холбогдоод үнэхээр үнэн бодол мэдээлэл байна уу гэдгийг бас сайн жоохон судалж үзчихэж л нэг яасан дээр шүү дээ. За тэгэл тэр 1500 2500 өдр гэдэг бол арай л чанга сонсогдож байна. Тэр бол үнэхээр бас боломжгүй одоо бүр үнэхээр энд ирээд тэр 2500 евро буцаагаад та нар олж авна гэдэг бол маш хэцүү асуудал шүү. Энийг та хэд маань дахин дахин сайн хуцтай одоо чекэд ирэх одоо тэр асуудлыг сайн бодож хийвэл яасан бэ тий. За нэг юм байна. За тэгэхээр за яг хаа тэгээд боломжийн бас нэг гэрэмэрээ хийлгээд бүх юм окей болоод маш сайхан найдвартай батлагдсан компаниар одоо жишээлбэл жуулчлалын компани юу ажилчид авна гэсэн үндсэн ажилчны гэрээгээр өдр ирж байгаа усуд бол асуудал алгалтаа тий энэ дээрээ байрын тэр компани шин найдвартай сайн компани бол байрыг чинь бэлтж байна, ажлын шин бэлтж байна, эренгүүд чинь даатгуулчих байна, эренгүүд нь шууд одоо тухайн хүний нөхцөл зарим компани бол эмч мэмчээ нь олж өгч юм тийм компаниг л олох хэрэгтэй байдаг аахгүй тий. Ядаж мөнгө өгсөн ч гэсэн дараа нь тэр мөнгөнийхөө хэмжээ хурдан цалиндаа залгах одоо тийм л асуудлыг шийдэхгүй бол одоо энд ирээд ганц сарч ажиллахгүй ажилласаа ажилдаа тэнцэхгүй байх ч юм уу эсвэл тухайн үйлдвэр ажилчин шаардлагагүй болон шууд хаалга хийх одоо тийм асуудлууд гардаг юм байна. Гарч ийна. Тийм болохоор тэгтэр тийм масс биш л дээ. Ерөнхийдөө бол ер нь үйлдвэр одоо баг гэрээ хийхгүй байна. Аюу ховор тийм гэрээтэй газар. Тийм. За тэгэд ирсэн хүмүүст юу гэж бас анхааруулмаар байна энэ талбарт нь ярихад энд ирээд ерөөсө шууд чек ин виз авчлаа л бол насан туршдаа энд амьдрах юм шиг ингэж андуурч болохгүй. Энд ирээд таны ажлын чадварыг дадлагын 3 сарын хугацаанд шалгадаг. Тэгэхээр чи ажилда таарахгүй, тэнцэхгүй, зам харьцааны соёлгүй байх ч юм уу, хэрэлдэх ч юм уу, ари хуугаад одоо дүгж ирчээд ариг дар суугаад ажилдаа явах, ажлаа таслах гэдэг асуудал гарах юм бол үйлдвэр ажил олгогч бол таныг халах бүрэн эрхтэй. За тэгээд ирээд нөгөө нэг 60 хоног болог байхад 6 сар болог байх хугацаанд халагдчих юм бол одоо дараагийн үйлдвэрт орохдоо одоо маш хэцүү шүү дээ. Тийм хууль гарцсан. Заавал нэг үйлдвэртээ 6 сарын дараа шинээр ажилд орно гэсэн одоо ийм хууль гарцсан байна шүү дээ. Тэгэхээр тухайн хүн одоо тэр ажлаа суртлаад нэг илүү дутуу зан гарахгүй ууж идэхээ зохицуулж идэр ингэж л байхгүй бол та эренгүүтэ халагдчих юм бол Монгол буцаас өөр харахгүй л болно шүү. Энийгээ та хой хүн өөрөө зохицуулаарай. Тэрнээс биш нэг хүний төлөө ирчгээд нэг хүний төлөө амьдрах гэж байгаа юм шиг загнаал нөгөө орчуулагч чалж загнаал нөгөө үйлдвэрээ хараад өрөөгд яваад байх юм бол энэ бас зохицгүй асуудал гэж бодож байна. Тэгэхээр энэ тухай над руу бас чат мад биччихсэн зөвлөгөө авч байгаа хүмүүс байгаа. Тэгэхээр энд дэж гондооч гэдэг шиг ер нь хаан хана бас хичээж байхгүй бид нар хүний нутагт ирдгээ тийм болохоор зан характер дээрээ ч юм уу ажлаа айгуу сайн хурдан сурч болж өгөл тэр ажилдаа айгуу тэнцэх тал дээр одоо бас хой хүн өөрөө бас хичээх ёстой шүү дээ тий өөрөө хилээ бас хурдан сурахыг хичээх хэрэгтэй шүү дээ тийм биз дээ тий За тэр ажлын гэрээ тэр чекэд ирэх тал дээр бол аль аль нь сайн анхаарч мөнгө төргөө өгөх тал дээр бас жоохон бодолцохгүй бол бас хүнд асуудлууд бас сонсогдоод энэ чигтэлсэн юм яг бас сэтгэл зовоосон юм байх бас байна шүү. Тэгэхээр гэрээ гаргана гэсэн хүн болгоно бити хитгэрээ энэ бол ерөөсөн маш эрсдэлтэй шүү. Эрсдэлтэй тийм асуудал байна шүү. Тийм мөнгө алдчихад тийм мөнгө алдаад тэгээд олж авахд бол айгүй хүнд бэрх байна. Тий. За бас нэг за даатгал руугаа даатгалын тухай хэлсэн тийм ээ. За одоо 8 сарын 2-наас өмнө даатгалж амжааг нь бол даатгалж болно. Тэгэхээр даатгалын хугацаа дуустал бол энэ даатгалын хэмжээ юу даатгалч нь хүчинтэй байна л гэсэн энэ залт байгаа. Тэгээд тэр сайт нь юу хууль нь гараад ирсэн хэвлэгдсэн байна. Тийм болохоор тэр хуулийг хэлтэн уншиж сайн танилцсан үү тийм ээ. Тэгэхээр болно гэж үзэж байгаа. За. Хоёр дахь бас нэг чухал юм юу хэлэх гэж байна гэхээр энэ хогны мөнгөний асуудал айгүй их чанга бас
байна. Манайхан юун дээр анхаараач ээ? Хогныхоо мөнгөнийхөө төлөвлөн дээр санхаараач ээ гэж бас зөвлөх байна. Энэ дээр юу гэж хэлэх гээд юм гэхэлэр одоо энэ хотын захиргаан дээр очоод та Чех улсад ирсэн л бол 90 хоногаас дээш визтэй л бол заавал одоо жилдээ нэг 650 крон билүү дээ тий төлдөг. Тэрийгээ одоо та заавал төлөх ёстой. Энэ нийтийн байр байна уу? Хуваараа байр эзэмшиж гэнэ үү? Дөнгөж төрсөн хүүхэд хүртэл тэр мөнгийг төлөх ёстой. Жохон хүүхд тул бүр дандаагүй илүү их хөгний хог юу гаргадаг гэж үздэг штэ тий. Тэгэхээр ялах хүүхд хүртэл төлөх ёстой юм шүү. Хэрвээ танд ямарваа нэг хогны бичиг баримт ирэхгүй байгаа бол би төлөхгүй юм байна гэж буруу адуу тушаа ойлгож болохгүй шүү. Тий. Тэгэхээр та хэд маань хогныхоо мөнгөний тушаалтыг бол юм дээр хотын захиргаан дээр очоод communication outpad гэд байдаг штэ тий. Тэн дээр очоод та нарт яг карт аваад очоорой. Регистрийн дугаарыг хамгийн гол нь регистрийн дугаараар шалгаад өгнө шүү. Танд өөр тооцоо байна уу гэдгээ нэг шалгуулчих нь их зүв шүү. Одоо ерөөсөө шууд цалин дээрээс нь мэсгийн ужаадууд яаж юм гэхэлэрт тухайн гадаад хүн чинь одоо нэг байранд байж байгаа нүгэ авчдаг. Тэр мэдээлэл ерөөсөө тэр нөгөө нэг аль байсны тийм юу хотын захиргаанд ч юм уу банкнд ч юм уу одоо хаяг өөрчлөлтөө ерөөсөө мэдээлэх дээр манайхан аявих их дутагдaltaй байна. Тэгэхээр та хэд маань хаягуд адресаа солиулсан л бол заавал тухайн газраа хаана та нар харьяа байна. Татварын яалвч байна уу? ОМП одоо цагдаа байна мэдээ чи хэрэгтэй цагдаа хамгийн түрүүнд бүртгүүлэх ёстой. За тэгээд тэр банкн дээрээ заавал бүртгүүлэх ёстой. Тэгэхээр тэд нар чинь тодорхой хаягтай бол та нар чинь янз бүрийн асуудал гарах юм бол шууд хаягаар чинь захиа явуулдаг аахгүй юу, тийм ээ? Тэр захиа ирээгүйгээс таид маань өөрөө мдээгүй байж байгаа та нар аль хэзээний шүүхэн шийдвэр гүйцэтгэлд очсон байна шүү хүмүүс минь. Энэ одоо бүр сая бүр энэ сард ч ямар олон хүн хогны мөгөөр одоо экзекуторт очиж байгаа. Энэ бол ястаа үнэхээр харамсалтай. Дөнгөж ирээд жил болоогүй байж жил шүүш одоо хоёр нэг жил 2 жил болоогүйтаа шүүхэн шийдвэрт очихлээр таны юу дахиад банкнаас ээл авах юу орон сууц худалдаж авахыг мөрөөдөж хэрэггүй гэдэг ийм ухаан хард асар хөөгд орчиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээрээ та хэд маань иргэний үүргийн биелэлт гэж явна, хогны мөнгө тушаах тийм ээ. Энэ дээрээ та хэд маань маш сайн анхаарч хогныхаа мөнгийг жилд нэг л удаа төлөх штеп. Та нар нэг 600 хэдэн грам төлөх бол хангалттай цалин авчлаа авах гэж бодож байна. Тэрийгээ та хэд маань бити мартаарай. Гэр бүлийн одоо мөнгө тооцоогоо сайн барьж байгаа нь бие биендээ сайн хэлээч. Энэ мөнгийг заавал төлөх ёстой шүү. Титан зэрлээ шууд энэ Мескийн ушаад гэсэн ярилгатай захиал ирж байгаа бол хогны мөнгө отпад гэсэн энэ захиа үрээд ирж байгаа бол тэрийг нь шууд тэр шууд дээр очоод мөнгийн тушаагаараа. Тэр тушаагдахгүй байснаас болж та нар шүүхэн шийдвэрт очиж. Айл хэзээ шүүхэд очицсан байгаа мэдэхгүй ингээд туугаад явж байгаа байхгүй. Тэнгүүд чинь цалингаас нь гэвэнт л нөгөө экзекуторын шийдвэр нь нөгөө ялангууд чинь захирамж нь очдог. Цалингаас чинь шууд 1800 одоо 2000 цас ч юм уу одоо 5000 цас тушаагаад ингээд шийдвэр хүрээд ирсэн байдаг. Яа юу яагаад би ийм бага цалин аав гэж ингээд шүүгээд үзэхэд шууд хогны мөнгө төр бууж байна. Тэгэхээр та хэд маань ерөөсөн хотын захиргаатаа бас уялдаатай очоод өөрийнхөө тухайн асуугаад ингэж явж суруулах зүгээр байна. Тий. Заавал төлөх ёстой учраас энэ чинь төлөхгүй ингээд яваад тахлаар та нарыг шүүхэд шилжүүлчихэд байгаа юм байна шүү. Тий. Ер нь тэгдэг штэ. Тий. Тэнэс чимээгүй байна уу? Би одоо 3 4 жил төлөөгүй гэж байна. Тэ мэдхгүй тэний газараа ноотаа гараал ирэх шүү. Тий. Тэгэл нэг асуудал болоо. За ашгүй нэг банкны зээл авах. За ашгүй нэг орон сууц байр гэрнгэр оронтой болох нь гэж хэл наад чинь гай болох вэ? Энэ дээр та хэд маань бас анхаарч ажиллаарай. Тий. Анхаарч агараа. Хогны мөгөө заавал тушааж агараа. Тий. За. За өглөө нэмээд айгүй эрт лайв хийж байгаа сте тийм би. Цаг ерөөсөө ойр дөр нөгөө нэг даатгал амар хийгдэд тийм одоо нөгөө нэг даатгалын аргагүй одоо шинэ хууль амрагдхаас өмнө хүмүүс чинь даатгуулах нь маш зөв гэж бодож байгаа би. Тийм болохоор ерөөсөө тун завгүй байна ажгаар бас ашлаа ажгаар бас бизнес ингээл ерөөсөө юм юм амжилтхал үзад байгаа штэ тий. Тийм болохоор сайва бас хийх нь зүйтэй юм болов уу гэж бодоод тийм бас хийж байгаа. За. За тэгэхээр та хэд маань экзекутор гэдэг нэг балер юмнаас та аль болохоор өөрийгөө сэргээлж, хамгаалж, асууж, ловлож тийм ээ одоо тийм надад өр тооцоо байхгүй үз гэдгийг маш сайн одоо тэр тухайн байгууллагуудаас нь асууж авсан нэг зүг шүү. Та нарыг юм очоод асуулаа гэд бариад авахгүй штэ, зодохгүй штэ. Тийм биз дээ. Нэг орчуулагч дагуулад оч. Эсвэл өөртөө ярьдаг бол оч. Я хамгийн гол нь регистрийн дугаараа барьд очоорой. Тий, яган карт аваад очоорой. За. Хот хотынхаа дүр. А хэрвээ жишээлбэл одоо Зелинд амьдарч хагаад одоо хүдэн хорог нүгэд ирсэн айл болвол Зелинийх нь хотын захиргаанаас нүүхээс өмнө очиж тэр лавлгаагаа аваарай. Магадгүй энэ хоёр хооронд энэ нэг шилжиж явах явцд чинь
промешкан одоо нэг завсар гараад тий та нарын хаан байгаа нь мэддэхгүй байж хаад нөгөө хогны мөнгөч нь бүр хаягдаад тэгээд юу орчиж магадгүй шүү. Шүүхр орчиж магадгүй. Таныг тодорхой байгаа газрыг чинь тодорхой биш байсан нөхцлөөс болоод тийм болохоор та нар нүүхээс өмнө тэр хотын захиргаанд нь очиад ямарваа нэг шилжилт хийх юм бол одоо байсан амьдчээсэн газраа одоо надад янз бүрийн өөр шил байхгүй үстэй гэдэг нь цагаанаас очиад асуучих хэрэгтэй. Тий. А банк бол яг хөө тэртээ тэргүй системээрээ ингээд уялдаа дагалдаад явдаг бас гайгүй. Тий. Бас гайгүй байдаг. Хогны мөнгө дэр бол жоохон удаашралтай байх юм бол гэж ингэж харагдсан шүү. За. Ном журмынхаа дагуу ажиллаад амьдраад явхад их сайхан газар шүү. Тэглгүй явах тий. Одоо чи ихэд үрсэн маш олон монголчууд маань амьдрал ахуйгаа залгуулж гээ, ямар олон ах дүү нар харж үзэж гээ, тий. Монголдо байгаа хичнээн хүмүүстэй тусалж гээ. Энэ бол үрсэн хэмжээшгүй таа хэдийн маань гавья тий. Энд ажиллаж агаад ар гэрээ бас тийчээж байгаа хүмүүс ч зөндөө байна тий. Тэгэхэд бид нар чи энд бол үндсэндээ бол нэг харахад нэг сайхан гадаад оронд нэг сайхан амьдрал байгаа юм шиг боловч цаанаа бол бидний асуудал маш их хэцүү хүнд юм гоо зөндөө л байдаг шүү дээ тий. Хүний нутагт бас хүний эвийг олох за тэгээ хэл сураагүй бол бас л дандаа нэг хараад тий хараад байдал байдаг. Санаа сэтгэлээ тэр болгон илэрхийлж бид нар чаддаггүй тийм асуудал зөндөө л байдаг. Уйлах одоо бас нулимсаар одоо барахгүй одоо тийм асуудлууд бас байж лээ шүү дээ тий. Дандаа инеж ханаад дандаа гоё сайхан байд дандаа ингээл аялаад явдаг юм бас биш. Бас хэцүү юм зөндөө л байдаг. Тий. А эцэг ичээвэл заяа хичээнэ гэж хаач байсан гэсэн мэдээж хэрэг таны одоо хэрхэн зөв ухаалаг нөө амьдрахаас маш их хэмжилт тална. Хүнтэй сайхан нийлэмжтэй байх хэрэгтэй. Хамт олонтойгоо аягүй маш сайхан харьцаатай байх хэрэгтэй. Тэгэл би гэсэн нэг сугд дээр ингээл хамраас өгчөөл нөө хамар дээр баас натсан юм шиг одоо тэгээд бол та ганцаараа бол энэ хорвоод хинч биш шүү дээ. Тий. Та нэг ганцаараа мутагтаач биш. Таны хажуу хавиргаас маш их таньд сайн сайхан амьдрал их шалтгаалдаг учраас маш зөв зөвл зөв явах хамгийн гол нь зөв юм уу даа гэж боддог шүү дээ. Тий. Тэрнээс биш нэг хүнд бас тустай бас нэг зүв харьцаатай эдгэр тэгжил явах бол та хэдэн хэцүү шүү дээ. Тий хүний нутагт чанг шүү. Дээш хол доошо хатуур шүү. Яг үүндээ. Тий. Тэгэл бүр үнэхээр цөхрөөд ингээд хэцүү байдал ороод ирэхлээрээ хүн яадгүй тэгэл мэдээж тэгэл нөгөө их орногоо л заа заас монгол буцхаас тоо гэл. Тий. Тий болохоор бас харьцаа нэг соёлтой бас нэг сайн байна уу? Нэг хүнтэй дуугарчих чадвартай тий. Ингэж л байх хэрэгтэй. Чехүүдтэйгээ бас аль болохоор бас тойлгонох бишээ. Хамгийн гол нь тедэртэй бас нэг хийгс юм л хийчихэд байгаа юм бол чехүүд бол яг тэр болгон чамтай зурлалдаал чамаа загнаал чамаагаа үзэгдэх тийм усууд бас биш шүү дээ. Тэг. Яг л хамгийн гол нь чанар шаардсгүй шаарддаг цаг барих шаардгүй чаард. Ажил дээр тийм л юм голцоо шаардчих шин. Чанар цаг барилт хоёрыг бол маань үнэхээр шаардчихдаг. Тэрийг л та хэд маань сахилга уттай байх хэрэгтэй байна. Маргааш нь ажилтаа бол өнөөдөр арих уугаад яах юм бэ? Жишээлбэл тийм биз дээ. Тий. Тэгээд тэр мастер дарга зэрэг нэг шаардлага тавихлээр нь за энэ намайг ад үзээд энэ намайг загнаад энэ надад дургүй юм байна гэсэн одоо ийм нэг жоохон андуу туршаа ойлголтуудаасаа жоохон ангиж шахал зөв юм бол гэж ингэж боддог шүү. Тий. Тэд нар ч тухай тухай мессен дээрээ өөрийнхөө үүрэг өөрийнхөө ажлыг л хийж байгаа юм шүү дээ. Тэ мэ. Тэр үлдэр байх юм бол та нар бүгдээрээ л зүгээр л ингийн одоо уусууч бодомч барахад бүгд л нэг хэвэн болдог тий. Ажил дээр байгаа уусууч нь өөр өөрсдөө шаардлагыг тавьж ийж мэдээж шаардлага тавилаа гэхээр тэрнийг ус хонтны санах бол нэг тийм зүг зүйтэй биш байх л да тий. За тэрэн дээр бол та хэдүүл угаасаа ойлгоно тий. Сайн байна уу? Би шилжиж ирсэн хоттой хогны мөнгөө төлье гэж очисон хугацаанаас минь хойш бодож өгсөн. Би өмнө нь огт төлж байгаагүй. Тий тий огто хийхийг хүсэж байна яах вэ бас өмнөх хотынхоо тооцоог хийхийг хүсэж тухайн хот дээр уул нь очоод хотын захиргаанаас асууж бас болох юм хэрэг ойр бол бүр хол бол энэ одоо байгаа хотоосоо лавлага авах ямар боломж байна очоод хотын захиргаатаа очоод уулзараа экономичскийн эдийн засгийн албан дээр нь очоод хогны хэлцгэж экономичскийн юу албаар гэж байгаа шүү тэрэн дээр нь очиж асуугараа заа юу. За 4 жил болж байгаа ч гэсэн хогны мөнгө төлж байгаагүй. Байрны түрээсийн мөнгөн дээр ордог болов уу? Гэр бүлийн гишүүн бүрээр төлдөг юм уу? Эсвэл дундаа төлдөг юм аа мэдэв. Хүн болгон гэр бүлийн гишүүн болгон төлдөг нь шүү. Би түрүн хэллээ. Нялх хүүхд хүртэл төлөх ёстой. Энэ чинь дунд нь төлөөд нэг айл 650 биш шүү. Хүн болгон 653 төлөх ёстой. Одоо пүүжээ тусдаа төлдөг би тусдаа төлдөг шүү.
Тий. Байрны эзэн төлөх ёсгүй. Энэ яагаад 4 жил байж хагаад амьдарч байгаа та нэг ч удаа хогны мөнгө төлөөгүй би гайхчлаа. Үнэхээр гайхчин. Тэрийгээ сайн шалгуулаараа мэн дөө. Тий ямар очилт юм бол. Байрны гэрээнд одоо энэ хогны мөнгө чинь би төлнө гэж байрны эзэн заасан байх юм уугүй шүү дээ. Хизээч тийм юм байхгүй. А байрны эзэн чинь та нарын хогийг ачаад өөрөөр хэрэгэлдэггүй шүү дээ. Тэр чинь хотын захиргаанаас машин ирээд ачаад явдаг шүү дээ та нарын хогийг. Тэгэхээр таны гаргаж байгаа хогийг яагаад байрны эзэн төлөх ёстой юм? Тэр чинь үгүй л аахгүй бас нэг юм та тий. Тэрийг шалгуулаараа мэдв. За ийм олон жил төлөөгүй байна гэвэл бас эвгүй л сонсогдож шүү. Тий. За за. За тэгэхээр би түрүү юу ярьчлаа? А сахилга хатын тухай тий. Сахилга хатын тухай ярьжсэн. За бас тэгэхээр та хэд маань бас нэг ажилдаа нэгэндээ нэг ирээд энд бас ажил төрлөө хийж байгаа юм чинь бас сахилга хаттай бие биендээ хүндлэлтэй дээрэ байгаа албан тушаал мастер дарагц супруудээ тэхээ үгийг л ингээд зүгээр хий гэсэн юм л хийчээд явхад тэнд тань та нартай нэг зурлаад энэ муу тэр мууштай гэж ингээд явах нэг тийм сорим биш шүү дээ тийм дээ. Чехүүдийг хараад байхад ер нь гайгүй шүү дээ тий. Тий. За энэ юу гэнэ? Травалли визатай хүн төлдөг юм гэсэн үгүй юу? Үгүй. Одоо шууд эрэнгүүт нь хогны мөнгөний квитанц ирж байгаа шүү. Одоо манайхны одоо тогсооны ажилчид тий хөдөн орогийнханд нийтийн байранд нь шууд байршуулаад тэгээд нэг 3-4 сарын дараа шууд тэдэрт ингээд хогны мөнгөнийх нь квитанцыг 650-ыг бүтэн жилээр жилдээ хуваагаад хэдэн сар тухайн жилд тэр хүн амьдрсан байна. Тэрүүгээр нь тоцоол мөнгө ороод ирнэ. А жилдээ бол нэг 650 шүү дээ. 650 гэж би зөв л ярьж байгаа бах тий. Жилд нэг л удаа төлдөг мөнгө шүү дээ. Тий. А дараа жилийн хэрвээ квитанц ирээд 1000 короны квитанц итер ирсэн бол магадгүй урд жилийнх нь дутуу нэмээд танд явуулж байгаа байхгүй юу? Тэр чинь бас нэг тийм зөрүүтэй бас квитанцад ирдгийн шүү. Тий. Бүгд төлдөг юм байна лээ. Яг үнэ бүгд мөнгө төлдгийн шүү. Хогны мөнгөийг бол бүгд төлдөг юм шүү. Бүх хүн төлн тархал гэхгүй шүү. Тий. Гайгүй штэ хогны мөнгө найдад мэдхгүй дээ хаамна минь ээ. Гайгүй гэсэн юм байхгүй хөөе. Чек чинь хууль шиг хэрэгжижээдэг хуулиндаа захирагчээдэг ийм арт юм шүү. Хуулиндаа айгүй мундаг нэг хууль бүтээгээд тэгээд тэрнийхээ дагуу л явна. Тий. Уналтаа айгүй чангатай шүү. Тий болохоор гайгүй гэсэн юм энэ чекэд ойлголт байдгүй шүү. Тийм энэ төв. Бүх даанаг мөнгөний асуулт үнэхээр чанга шүү. Тий. Тий. Тэрэн дээрээ таад маань шалгуулаад, лавлгаа аваад ингээд яваарэ мэдхгүй чадахгүй юм байвал асуугаад тийм ээ. Гэлс төлнө. Тэгэрээ пала бацаахан. Төл квитанц заавал ирэх ёстой. Таны хаяг адрес чинь ном дүрмээр ёс журмаар байгаа бол та нүүд нүү шилжин хөдөлгөөн хийсэн ч гэсэн тэрийг сайн мэдүүлж чадчихлаа байгаа бол тийм ээ. Он пэдэ шууд хаягаар даруулж байгаа бол танд заавал хазаахаа ирэх л ёстой. Ямар нэг хаяг адрес одоо утга учир битүүлэг болцсон нөхцөл таны мөнгө төөрөг төөрөөд та хөдөө чинээний өрөнд орсон гэж мэдэхгүй юм. Тэрийг л их ч анхааруулж байгаа шүү тий. Гонгорч уншаарай гэж минь. Юу унших юм? За, чату. За, чату л их ч уншина уншина яг тий. Тэгээд цаг цаваар уншаал явдаг шүү тий. Оо тий нэрээ бас нэг юм хэлэх юм ачаад. Одоо энэ янз бүрийн даатгалууд байдаг. Янз янз үнэтэй байна. Айна гэж таних юм байна. Тэр хүнийг тийм байна. Тэр өст амар гоё хамтхан хийж чинь яах вэ гэж ингэж гарч та. Хамаагүй та хэдийн маань сонголт хүн болгон таад өөрсдөө сонголтыг хийх ёстой. Даатгагч болон өөр ингэсэн одоо үнний хэлбэлзэл байдгийм шүү. Ментунер минь. А ерөнхийдөө бол миний баримтлагдсан зарчим юу юм гэхэлэр их хямдхан даатгал эргээд танд буцаанд олголт төдий чинээл хямд байна шүү. Баг байна гэсэн үг. Би бол тэгж л ойлгодог. Тий. Тий тэгэхээр яг уу ерөнхийдөө бол одоо даатгагч болон өөр ингэсэн ерөнхийдөө нэг даатгал нэг л системд тий хамрагдаж харьяалагдаж эдгэрийн одоо тухайн даатгалын компани өөр ингэсэн политиктэй өөр ингэсэн үний тарифтай байгаа тэр тарифаас хэтэрхий хальсан юм бол бас сิจгтэл санагдсан надаа тий яагаад тэгж байгаа мэдэхгүй тий тэрийг бол би яг чинь шүүхгүй тэгээд бид нэ даатгуулж байгаа хүн өөрийнхөө даатгах шиг сонгох бүрэн эрхтэй та хэд маа тэгээд боломжийн юм байж олдж байгаа бол хамаагүй тэгээд тэрийг хий хууль ёсны л байгаа бол асуудалгүй шүү дээ тий нэ тий үний асуудлыг бол тэр тэгж хийгээд байна а энэ тэгээд байна гэдэг ингээд та таны сонголт шүү дээ та алийг авмаар байна ерөнхийдөө бол та нар
хийж байгаа даатгалынхаа үнийг нь яг албан ёсны одоо тамга тэмдэгтэй байна уу? Эсвэл үнэхээр албан ёсны даатгагч хүн мөн үү биш үү юм уу? Эсвэл одоо тухайн даатгалын чинь хэмжээ лимит та хэрвээ өвдөх юм бол танд буцаа олголт хэр их олох чинь таны тэр даатгалын лимитийн хэмжээнээс бас их шалтгаалж шүү. Жишээлбэл би дээр лагер хийсэн тийм эмчилгээ, тийм эмнэлэг төвтөл, тийм шүдэн дул төдий хэмжээний төрөг гэдэг ингээд лимит заасан тэр гэрээ. Гэрээнд төр чинь даатгалын гэрээний болгон дээр чинь угаасаа хэмжээ заасан байгаа шүү дээ. Тэгэхээр би яг зүгээр нэг визний даатгал бол одоо яа их вэ? Хямд даатгал бол яг тухайн хүндээ хямд тусч байгаа боловч буцаад тэр хүн хэрвээ өвдвөл гэдэг асуултан дээр буцаан олголт ай юу багтаа байдаг болол гэж ингэж мөхс би боддгоо штэ. За. Цаг тухайд нь төлөөд явхад гайгуулгыг гэсэн юм уу? Тийм штэ. Цаг тухайд нь яг төлөөд явал яг үнэ хаана минь ерөөсөө л асуудал байхгүй. Тийм шүү дээ. Энд чинь ерөөсөө ямарваа нэг бичиг баримтны юм төлбөр ирлээ. Төлцөө. Даан дангуу жолооч нар минь ээ, дүү нар минь ээ, таид маань одоо ингэж үгүй яг тэр хурд хэтрүүлээд явдаг юм бэ. Хурд хэтрүүлтийн нэг ашиггүй төлбөр та нар гөөм их төлж байна. Тэрийгэ жоохон зогсоочвол яасан бэ? Илүү тэгж мөнгө төлөх ямар хэрэг байна? Хот суурийн газар 50 гэж дуусаа. Тэрийгэ ингэж зүгээр энэ рүүгээ компьютер руу оруулчих та. Энэ рүүгээ ой санамж руугаа. Тэгээд нэг байшин савл харагдлал бол хурдаа хасаа. Чаа помаа ингээл оролтоо. Тэгвэл хин чамаг 800-аар эсвэл 500-аар хорвол явах юм бэ? Үгүй шүү дээ. Тэгвэл нэг өгөх гэж байгаа юм шиг давхиж ороод тэр нэг тосгоныг бужигдуулчаал цаашаа давхиад явчихвал ер чи торгуул ирэлгүй яах юм бэ? Нөгөө нэг зургийг чинь ингээл чаг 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 гэж аваад байгаа шүү дээ. Шууд ингээл зургийг чинь аваад хайчдаг. За тэгэл сарын дараа төлбөрийн баримт ороод ирдэг авгагийн царайхан ч болно үст дээ. Их тэргээ тэгж уур болох шаардлага байна уу? Сарда ёшиг авто бэр харла. Айоо, шалт ими ашиггүй одоо тийм хурд хэтрүүлсэнд оруулаад сэтгэлээ татгалцъя л да. Тий, энэ үсэр ерөөсө шаал бала. Нэг яарал даарам гэж өгдөг штеп. Хэдүүлээ гоё. Хуулийн хүндэл, усын уул, ёсын дагай гэдэг шээ. Одоо эдний хууль ямар вэ тэрийг нь дагаад явхад бол ерөөсө асуудалгүй штеп. Тий. Тэгэхээр дөөнөр бинэ жолооч нар бинэ бити яараарэ. Зам бити яар л да. Та нар нэг 50 км-с хот суурин газар за тэр зөвшөөрлтэй газар нь хамаагүй тэр 70 80-аар давхилт хамаагүй тэр хурдны зам дээр бол жинхэнэ хурдтай л юм баа уу тийм ээ. Тий. Тэрнээс биш дүнэр мэн ийм тосгон жижиг суур газар ер нь л боломжтой л орох хэрэгтэй шүү. Чи хүүхэд гүйжээвэл яах юм? Ундаг дугуйтай хүн явж байвал яах? Дайрчлал бүр гай болно үстэй. Тий тийм болохоор тий уширгүй ингэж байх гэсэн итэр чинь заавал нэг боломжлуулсан учраас таны төлөө хийж байгаа юм шүү. Чи 50 км-с илүү хурдтай явахгүй гэсэн газар нь тэгэж заавал хурдлах хэрэггүй шүү тий. Тэгээ хэдүүлээ тэрийг нь аюу бас бариад явал нэг шаал хэрэггүй нэг хэдэн төрг торгуул төлөд явмааргүй байна ч болгоч тэр. Оо яа гэдэг чи юу вэ гэхэл ингэж бариад ороод ирсэн даанта хурд. Тэгэл дараад нь өөрсдийнх нь нөгөө нэг машин барьж байгаа зурагтай нь бүр явуулах юм яа тэр. Хажууд нь суугаа үдээд бүрт зургийг авцсан байдаг шүү дээ. Тэгэл тэр торгуул ерөөсөө л хурд хэлбэрсэн торгуул. Тэгээв шал дими юм тэгж мөнгө хэдвэл нөгөө лойерчт мөнгө өгөө байли я хурдны зам дээр торгуулхаа байли юм шиг хурдны зам гэнэ одоо машины янз бүрийн одоо тийм хурд хэтрүүлсэн дургуулыг төлөхөө байли я тэгээд тийм үстэй хэдвэлээ шал ашиггүй тийм өргөө зардлууд хийхгүй л бай л да тий энэ юу гэнэ аа манай даатгалын мэдээлэл өө за тэгэрэ яг чинь чатар холбогдөө зэ эсвэл залгаараа цаа я чин эсвэл чи надад утсаа өргөчөөр гэж амраа залгах цаа. Нэрэ та юу утсандаа мөнгө төгрөг нэгж муутай байдаг дөнгөж ирээд сайн ажил төрөл цалинтай бол чадаагүй байгаа хүмүүстэд хэлэхэд та хэд маань зүгээр утсаа надад чатар өргөчч жагараа тэгвэл яг чин буцаага залгана шүү. За юу. Тэ одоо юуны төлөө паушаал хэрэгэлдэг вүлээ тэ. Тэ цалинтай сайн хүрээгүй гэж та хэд маань утсаар тэгээд нөгөө нэг ярахлаар чинь одоо бас асуух юм аягүй гардаг. Тэгэл цаг минут явчдаг. Нөгөө нэг арай ч юм нэг 200 короноор сэтгэлсэн утас чинь тэгээд дуусчдаг охин мөнгө нь. Тэ тийм үнэтэй тариф хэрэглэхгүйгээр та хэд маань зүгээр утсаа яшиг зүгээр тийм чатар унаад руу шийдчих. За а Facebook найзын хувьд их чинь одоо миний ч одоо бүр 5000 хүрээ тэр дагагч нь одоо хийдэж болоод байгаа 3000 гарчих шиг байна тий. Тийм болохоор их чинь найзын хүсэлтүүд одоо авахгүй байгаа. А зүгээр чат руу юм бичих байгаа хүн болгоныг би одоо өдрө болгон харин шалгаж байгаа шүү. Тэрэнд болохоор миний чатыг уншихгүй болов уу гэсэн тийм айдас бол байхгүй мэдээ. Нэг хэсэг яг завгүй бас авдгүй байсан. Одоо бол яг энэ яхархгүй нөгөө нэг даатгалтаа ойлтуулад би одоо өдрө болгон тэр чатуудаа шалгаж байгаа шүү. Тий. Тэгэхээр та хэд маань асуух юм а биччих болно. Тий. За. Тэгэхээр мэдээллийг их ч нөөгөө хийцаа юм. Холбогдоогоо заа юм. За.
Танаа тийм яг даатгалын тухай таад маа тэгээ чатар бичээд ороод ирнэ. Оюуны хчээ дүн траваалатай юм аа. Охин маань чихийн иргэншилтэй. Бид хоёр одоо Монголда ирээд нилээн удчлаа. Буцхаар бол элчин юу гэнэ үү? Хоёлаа юу яа за юу чатар холбогд тээ. Тий. Буцаад ирэхэд ер нь асуудал байхгүй шүү дээ. Тий. Ерөнхийдөө бол гэхдээ би дээр бас лайвэр хийсэн. А Монголд бол ер нь 6 сараас дээш ёо их утх юм бол травал унах бас асуудал бас байгаа гэдгийг би танарт анхааруулсан бас болгоомжлуулсан лайв хийсэн байгаа тэрийг мэдээ YouTube руу ороод миний канал дээр ороод сонсчоорой заа ёо тий ер нь их утх юм бол виз бас эвгүй болж магадгүй шүү тий за партн пиццад юу гэнэ үү алга болчиход байгаа юм Партубицад 3 хаяг солиод энэ хооронд ховны мөнгө нь хаана яваа болов юм тест шалгал. Партубицад дотроо 3 хаяг солисон бол партубицаа хотын захиргаан дээр л очиход мэдээ асууч. Яг тэр тухайн хоттоо нүүж байгаа бол бас гайгүй шүү дээ. Нэг л хотынхон тэр захиргаанаас очиод асуучих цаа юу. Тий. Надад одоо юм мөнгөний баримт ирэхгүй байна. Энэ одоо зүгээр үү? Би төлөх ёсгүй юм уу? Очиод асууцгаа цаа юу. Тий. За тийм шүү. За А бас нэг сонирхолч хэлэхэд одоо бид нар чинь шуудан дээр очоод заримдаа шуудан нэг гэл хамжуулаад шуудан дээр ингээд очрол зогсохгүйгээр одоо энэ онлайнаар одоо чекпоинт ч одоо 7 сарын 1-ээс эхлээд онлайнаар цаг авдаг болсон шүү. Тэрийг та хэд маань мэдсэн үү? Тийм болохоор Ческа пошта гэж оронгуудаа шууд цаг авдаг болсон шүү. За төдөнд цаг би ингээд очоод тэг цаг авангуй чинь яг тэр цаган дээр чинь таны дугаар гарна. Тэгэхээр айгүй гоё тэр хэтэрхий их очор одож шууд энэ бид нар хүлээлэг аявих цаг гаргадаг шүү дээ. Тэг тийм болохоор тэр цагийг хэмнэн хийх тулд тэр надад аявих таалагдсан. Янз бүрийн ачаа бараа явуулах ч юм уу одоо захаа явуулахад аявих хоошрол зогсчихлоо хамг цагаа аваад шүү дээ. Тийм болохоор та нар гэртээ байхдаа 1-2 хоногийн өмнө ч юм уу шууд цагаа авчаад тэгээд яг тухайн цагтаа шууд энэ очоод Одоо яма явуулах юм гоё боломжтой болсон шүү. 7 сарын 1-ээс одоо ийм юм хэрэгжээд эхэлсэн байгаа шүү. Аа тэгэд одоо хамгийн сүүлд нь хэлье. Би одоо бас жоохон яарч байгаа бол их богдохон хэмжээний лайв хий. Tax free. Одоо энэ их аялж байгаа хүмүүстээ tax free гэж чинь сануулчих. Ерөнхийдөө бол би дээр одоо 2-3 жилийн өмнө нэг tax free-ийн тухай нэг хэлжсэн. Ерөнхийдөө таид мань баг мэдчихэж байгаа бах. Гэхдээ одоо та нар Швед явж гээд, Польш явж гээд одоо хаашаа л бол хаашаа ингээд аялж штэ. Тухайн орондоо ямарваа нэг худалдаа 8 хийсэн болвол чекин аваад каснаас нь шууд tax free-гээ авъя гэд маягтын бөглөө тамгалуулаад энэ дээр тэгээд гайл дээр нь ч юм уу эсвэл онгоцны буудлын дээрээс шууд tax free-нийхээ татварынхаа буцаа олголтыг олж авч агараа. Тэрийг авч байгаа үедээ та хэд маань тий дандаагүй урилгаар яриад буцаж байгаа болсод бол тэр бол бүр их зүгээр штэ. Татвар төлөхгүйгээр та бараа аваад буцаад яваад өгдөг байхгүй юу? Тий. Тэр чинь нөгөө нэг 10-15% ДП-ха буцаа олголт штэ. Tax free гэдэг чинь тийм ээ. Багоноор явж байгаа улсад Польшасан жишээлбэл багоноор идэр явдаг улсад байхan болвол хил гайлын одоо багоны гайлын алб гэж бас тэмдэн байдаг. Тэрэнд нь очоод бас тэрийг өгч болдөг юм байлээ. Онгоцны буудлын дээр болдог гэсэн. Онгоцны буудлын дээр угаасаа авдаг би өөрөө авч үзсэн тэр бас боломж юм байлээ. Тийм. Урилгаар ирж байгаа улсууд та наа аа энийг бас сайн санал болгочих хэрэгтэй. Швед жишээлбэл Монголоо Швед руу ороод Шведээс буцаад Монгол явж байгаа улсууд Шведийн дэлгүүрээс авсан бараа олгоно байгаа. Одоо тэр чех tax free-г аваад тийм ээ баримтаа бүглүүлээ. Тэгээл онгоцны буудлын дээр ноцхон бол очихгүй байдаг штэ. Тий. Тэгээл онгоцны буудлын дээр ночоод мөнгө буцаа олголоо. Авч 10-15. За энэ дээр юу анхаарах уу гэхээр та хэд маань юмыг яаж мэдгүй гоо зарим гал дээр бол tax free-ийн юун дээр бараанууд чинь яйлгтайгаа байж байгаа их зүгээр юм байна шүү гэдгийг бас нэг анхааралсан байлээ. Тэр их зүг баг гэж бодчих. Ямарваа нэг одоо нэг күүтгч юм уу, нэг цамц ч юм уу, нэг цаг ч юм уу авал заавал тэр барааныхаа толооныг яйлгтай бити хаяарэ. Хил гал гартлаа. Тэг тэр мөнгө буцааж олж автлаа гэсэн үг шүү. За ёо. За за. За иймэрхүү юм сонь сонь мэдээлчлээ. Тэгээ та хэд маань энэ tax free-ийнхээ мөнгийг татварынхаа буцаа олголтыг олж авч байгаарай. Машины 8 худалдаа хийж байгаа улсын нэг бол бүр их сайн мэдж байгаа бах. Тийм ээ. Машины tax free-гээ бас буцааж авдаг штэ. Тэ? Татварын буцаа олголтыг авдаг. Тэрийг бол энэ машины худалдаа 8 хийдэг улсууд бас олж сайн асуугаарай. Яаж хэрхэн хаана очиж яаж авдгаа тэрийг асуу мэдтээ. Тийм ээ. За за. За өөр онц юмгүй таид маань өдрийг сайхан гөрүүлээрэ. За өнөөдөр тэр юу Energy Ghost 6 буюу
дархлааны ундаа захиалсан хүмүүст би бүгдээрэнд нь шууд ангаар явуулсан шүү. Та хэд маш их баярлаа. Тэгээ аян замдаа алчаалгүй сайхан хүн орхоотой сайхан тэр ундаагаа уугаа дархлаагаа дэмжээд кофе нас татгалзаад кофе уул яг хэвээ өдөрт нэг ганц хоёр удаа л уул да. Тэгэл тэрнээс хойш ядарч барихгүйгээр сайхан эрч хүчтэй, энергтэй, сайхан аяллийн сайхан дүүрэн зурагтай, дурсамжаар дүүрэн хамгийн гол нь аялч тэр аяраар дурсамж шүү дээ. Та наа амьдралдаа дурсамж дүүрэн гоё гоё мөчүүдийг үлдээж авах нь их чухал шүү дээ. Мөн нэг тийм чухал гэж хүнд хүний амьдрал дурсамж аягүй гоё гэдэг. Тэ хүнд нэг ярих яриатай тэд бачаа тэр нэг гоё дурсамж ярих сурах сайхан байхгүй шүү дээ. Тэрэс хөт би 5 цастай байсан одоо 10 цастай болсон одоо буцаад эргээд апурцсан гэж яриа суул онцгүй. За тэгээд өдрийн сайхан өнгөрүүлээрэ. Баяр таа.